Зэдгэр болоод бусад мэдээний дэлгэрэнгүйг өнөөдрийн цагийн мэдээлэл хөтөлбөрөөр хүргэх болно. Хөшгийн хүндийн нисэх онгоцны буудлыг төшөглөөд шинэ дагуулах хот, шинэ суурьшлийн бүс байгуулах оролж өнөөдөр шаардлага тавилаа. 2040 он гэхэд дагуулах хотод 150 мянган гаруй иргэд оршин суна гэж тооцоолж байгаа. Мөн Богдхан уулын урд дур төмөр зам тавигдаж хотыг тойрсон хурдны зам ашиглалтанд орохоор төлөвлөж байна. Зэнгснэр Улаанбаатар дахин буурна гэж тооцоолж байна. 1980 онд Багнуур хотыг байгуулснаас хойш манай улс шинэ суурьшлийн бүс байгуулаагүй. Улаанбаатар гэсэн ганц төлөвлөл бий болжээ. Нийслэл хотод ихтэй сургуулийн 80%, хөдөлтэй аж ахуйн нэгжийн 76% нь үйл ажиллагаа явуулж байна. Мөн улсын худалдаа үйлчилгээний 86% нь хотод төлөвлөржээ. 500 мянган гаруй хүн оршин суухаар төлөвлөгдсөн Улаанбаатарт сая гаруй иргэн оршин сууж, төгжрэл ачаалал дээд хэмжээндээ хүрч, тэг цогцол хийхэд хүрээд байна. Үүнээс гарах гарт шийдэл нь дагуул хот байгуулах явдал юм аа. Тэг өнөөдөр бол бас одоо түүхэн өдөр гэж хэлж болох юм. А бид нар Монгол улс одоо сүүлийн 40 орчим жилийн хугацаанд анх удаа одоо өөрсдөө төлөвлөж хот байгуулж байна гэж ойлгож болно. За хөшийн үндийн энэ хот бол хамгийн одоо байгуулах боломжтой газар гэж одоо судалгаанд гарсан. Яг л энэ шинэ онгоцны бодлын бүтээн байгуулалт дууссан. За хоёрдугаар тэгвэл Богдхан төмөр зам Богдуулыг тойрсон одоо зам эхэлнэ. За мөн нийслэл Улаанбаатар хотыг тойрсон хурдны зам эхэлнэ. Тийм учраас одоо өнөөдөр ингээд дэд бүтцийн ажил эхэлж байгаа гэдэг бол төлөвлөлттэй явж байгаа. Шинэ дагуулах хот байгуулах ажил энэ жилээс эхэлнэ. Хотын ерөнхий төлөвлөгөөний зургийг гаргасан 150 мянган гаруй иргэн оршин суух хот байгуулахад газар дорох бүтээн байгуулалт инженер шугамыг татах ажилд нийт 498 тэрэм төгрөг төсөлжээ. Эхний удаад 33 тэрэм төгрөгийг төлөвлөж бүтээн байгуулалтын ажлыг удахгүй эхлүүлэхээр болсон. Мөн эрчим хүчний их үүсвэрийг шинээр байгуулах ажлыг цаг алдахгүй эхлүүлэхээр болсон байна. 22 жил бид нэр инженерийн дэд бүтцийн газрын доотлын ажлуудыг хийд дуусгахын сацуу. За газар дээр баригдах төлөвлөлтийн дагуу төр зохиогчны байгууллагууд за төлөвлөлөд тусгацсан ажлууд ингээд үшигтэй хийгээд эхэл. Энэ одоо яг бидний зогсож байгаа зүйлний хөнд юм бол усны их үүсвэр. За эндээс одоо бид нар усны 16 км шугам 5 хотын насос станц ихний ажлыг усны ажлыг энэ жил эхлүүлнэ. Мөн одоо 35-ын болон одоо цахилгааны станц бид нар барьхаар одоо ингэж ажил эхэлж байгаа. А энэ дээр манайх цахилгаан дамжуулалт агаарын шугамыг 15.7 км 35.10 дэд станцын байгууламжийн цахилгаан хамжийн ажлыг хийж гүйцэтгэх юм а. Энэ төслийн ажил маань өнөөдрөөс эхлээд 2023 оны 10 сарын 31-ний өдөрт дуусах ёстой байгаа. Нийт 12.1 тэрбум төгрөгийн төсөлтөвтэй ажил байгаа. Шинэ дагуулах хот, шинэ суурин байгуулах талбайд ирэх авар гэхэд цахилгаан шугам татагдаж газар дор инженер шугам барих ажил үргэлжилж байна. Хотын бүтээн байгуулалтын ажил 10 гаруй жилийн хугацаанд үргэлжлэхээр төлөвлөж байгаа нь аж ахуйн нэгжүүдэд газар олох асуудлыг Төв аймаг хариуцна. Шинэ хотыг барууны загвараар чөлөө төс байдлаар хөгжүүлнэ гэдгийг ерөнхий сайд онцоллоо. Монгол улсын хувьд бол нийслэл Улаанбаатар хоттой хамгийн ойр онгоцны бодлынхаа ойрхон одоо эдийн засгийн шинэ бүсийг одоо бий болгож байна. За энэ ч бас олон жилийн туршид бас маргаантай байдаг бод тогтоомын гадуурд ч гэсэн хийтэн. Одоо бид нар илүү тийм прагматик байх цаг болсон. А тэгээд томоохон одоо төслүүдээ одоо хийгээд ингээд явна. За Богдхан төмөр замын ажил за 24-25 он гэхдээ ер нь дуусна гэж бодож байна. Богдхан төмөр зам Богдуулын урд дур тойрон гэдэг л өөрөө Улаанбаатар хот руу заавал орохгүйгээр тээвэр логистикийн томоохон одоо Костготой адилхан юм уу юм татах төвүүд бий болох бас боломжтой. Манай улс Эрдэнэт, Дархан, Говьсүмбэр гээд ажилд төр дагсан томоохон хотууд байгуулж ирсэн түүхтэйч тухайн үеийн зөвлөлт холбоот улсын тусламжтайгаар байгуулж байсан. Харин энэ удаа монголчууд өөрсдөө орчин үеийн хот байгуулахаар зорж байна. Шинэ хот байгуулахад бүгд найрамд Солонгос, Сингапур зэрэг улсаас зөвлөгөө авч тэдний загвараар хотын хөгжлийг тодорхойлж байна.